Болдбаатарын Буяндагт гэдэг MCS Property компани Оюу толгой дахь материал тээвэрлэлтийн систем хоёр төсөл дээр барилга бүтээцийн инженерээр ажилладаг. Компани сонгох болсон шалтгаан нь би барилгын инженер мэргэжлээр суралцж явах явцдаа энэхүү чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниудыг судалсан. Судалсны үндсэн дээр өөрийгөө хувь хүн болон мэргэжлийн үүднээс илүү хөгжүүлэх боломжтойгоос гадна байгууллагын соёл нь таалагдсан учраас MCS Property компанийг сонгосон. Ажлын нэг өдөр өглөө 4 цагт боссноор эхэлдэг. 4 цагт босч ажил эхлэхийн өмнө дасгал сургууль бэлтгэлээ хийгээд үүний дараагаар 6:30-аас ажил эхлэхийн өмнөх хурлаар тухайн өдөр болох нийт төслийн үйл явц болон аюулгүй ажиллагааны хэлэлцүүлгүүдийг хоорондоо хуваалцаж багийн хурал дээр илүү инженер талаас нь тухайн өдөрт хийх зүйлүүдийг төлөвлөөд үүнийхээ дагуу тухайн өдрийнхөө ажлуудыг хийж гүйцэтгэдэг. Цагийн менежментийн хувьд бол миний хувьд их сонирхолтой. За, яагаад вэ гэвэл миний хичээллэдэг спорт болон одоо ажиллаж байгаа төслүүд маань хоёулаа ерөнхийдөө цаг хугацаанд баригддаг. За, яагаад вэ гэвэл усан спортын маань амжилт нь болохоор ихэвчлэн дандаа минут, доль, секундээр амжилт маань зааглагддаг бол одоо Оюу толгой төслийн хувьд болохоор бүх хийх ёстой зүйлүүдээ бүх цаг хугацаанд нь тааруулж хийх ёстой байдаг. За, тэгээд ийм учраас за би цагийн менежментийн хувьд бол өмнөх өдөр нь яг дараа өдөр хийх зүйлүүдээ сайн төлөвлөөд тэгээд аль болох төлөвлөсөн зүйлүүдээсээ ухрахгүйгээр тухайн өдөртөө хийх ёстой зүйлүүдээ амжуулахыг боддог доо. За, хоббины хувьд гэвэл мэдээж усан спортоор хичээллэдэг. Бус мөн сагсан бөмбөгийн спортоор хичээллэх дуртай. Тэгээд аль болох чөлөө цаг гарвал гэр бүлийнхэнтэйгээ болон хайртай хүмүүстэйгээ цагийг тийм үр бүтээлтэйгээр өнгөрүүлэх хоббитой. Миний хувьд MCS Property-гийн хамт олноо гурван үгээр тодорхойлвол залуу, зогсошгүй, зоригтой гэдэг гурван үгээр тодорхойлно. Би энэхүү мэргэжлээрээ хүссэн компанид ажиллаж байгаадаа их баяртай байгаа. Тэгээд ирээдүйд илүү боловсон, илүү мэдлэг чадвартай инженер болохыг зорж байгаа. Тэр гоё. Аль нэг хаалтын нэг өгүүлбэр. Хаалтын нөө. Өөрийнхөө ярианы төгсгөлдөө нэг гоё юм. Манай компаниг сонгоорой..